PlayStation хөөгдлөө эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе уу цай нэвтрүүлгээрээ та бүхэндээ шинэхэн мэдээллийг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр бас хүрэлцэн ирсэн зочноо та бүхэндээ танилцуулъя. Mongolian Guide төр компани захирал Буян Бадар хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Тэгээд телевиз үзэгчдтэй болон UBS телевизийн хамт олондоо бас өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр бас мэдээж үзэж байгаа үзэгчд маань аялал гэхээр бас мэдэх болоо гэж бодож байна тий. Аяллийн одоо маш олон таны хувьд бол бас энэ аялал жуулчлалын салбарт маш их одоо хувь нэмрээ оруулсан гэж үзэж байгаа тий. Мэдээж хэрэг гайдуудыг бас сургах юм бас сургалтыг явуулж байна тий. Мэргэжлийн одоо гайдыг бас гаргах энэ хүний нөөцийг бас бэлтгэж байна. Тэгэхээр бас та эхлээд бас компанийнхаа талаар бас танилцуулахгүй. За 2006 оноос өмнө бол би өөр аялал хөтч хийдэг байсан. За тэгээ хөтчөгийг явж байхдаа ер нь ийм сургалт хэрэгтэй юм байна тий. Манай хөтчүүдэд мэдлэг боловсрал хэрэгтэй юм байна. За ийм зүйлүүд одоо шаардлагатай юм гэдэг нь өөрөө гайд хийгээ явж байхдаа одоо аялал хөтчөгийг явж байхдаа мэдэрсэн. За ингээд компани байгуулад хамгийн түрүүнд одоо манай хийсүүл ажлал ерөөсөө сургалт байсан. Аялал жуулчлалын сургалт. Дээрэс нь гадаад хэлний сургалтуудыг бас тухайн үедээ явуулдаг байсан. Тэндээс л ихэлсэн дээ. Тэгээд одоо бол гаднаас жуулч авч байна. За монголчуудыг гадагш шаялуулдаг байж байгаад энэ одоо үйл ажиллагаа төр зогсоодсан байж байгаа. Юг авч байна. Одоо янз бүрийн одоо судалгаанууд хийж байна. Аялал жуулчлалын салбарт тийм ээ. Одоо бол JICA-гийн одоо JICA байгууллагатай хамтран ажиллаад шинэ бүтээгдэхүүн, аялал жуулчлалын шинэ бүтээгдэхүүн боловсруулалтын судалгаа хийж байна. За тэрнээс урагшаагаа болоод ирэхлээр их олон одоо орон нутгад ялангуяа одоо олон аймгийн аялал жуулчлалын нөөц статусын судалгаануудыг хийх ажлууд дээр бас нэлээх цагаа зарцууллаа. Тухайн одоо аймгийн аялал жуулчлалыг хэрхэн яаж хөгжүүлэх вэ? Тэ тухайн сумын аялал жуулчлалыг хэрхэн яаж хөгжүүлэх вэ гэдэг ийм бодлогын төршний ийм одоо судалгаа төлөвлөлтийн ажлуудыг хийгээд за тэрэн дээрээ одоо нэг багаан зэргийн туршлаг хуримтлууллаа. Тэр туршлагаараа одоо энэ JICA байгууллагатай хамтран ажиллаж байна. За салбарт бол их танигдсан гэх юм уу одоо манай компанийн хувьд бол танигдсан үйл ажиллагаа нь бол гайд гэд сургалтын төв байна. За бид нар бол одоо боловсролын төв гэж нэрлэж байгаа. За тэр төв маань бол ерөөсөө л аялал жуулчтай холбоотой бүхий л одоо сургалтыг зохион байгуулж байна. Заримдаа одоо захирлуудын хүсэлтээр зохион байгуулдаг. Заримдаа одоо сүлүүдийн солонгос жуулчд их байгаа шүү дээ тийм. Солонгос жуулчд авдаг компаниуд өөрсдөө одоо тухайн компани нь өөрөө төлбөрөө төлөөд нэгсэндээ бол манайх тусгай сургалт авъя гэд тийм. 1000-аас дээш жуулч авдаг компаниуд бас манайх ингээд танахаас тусгай сургалт авъя гэд ингээд компани нь өөрөө тодорхой хэмжээгээр зардлыг нь хариуцдаг. Тэгээд одоо 7 хоногийн ч юм уу 14 хоногийн ч юм уу өөрсдийнхөө хөтөлбөрийг өгөөд манай компаниг ийм маршруттай байд юм аа. Ийм одоо чиглэлээр ийм бүтээгдэхүүнтэй байд юм аа. Энд нь тохирсон ийм одоо лекцүүдийг ороод өгөөч гэд ингээд ийм тусгай сургалтуудыг бас завсар цагаараа бас аявих одоо аявих гэдгийн зохион байгуулдаг гэх юм уу. Ийм байдалтай байж байгаа. Тэгээд хамгийн сүүлд бол одоо аялал жуулчлалын салбарынхаа захирал менежерүүдэд зориулсан Дэмб гаргийн сургалт гэд сургалт хийлээ. Маш амжилттай боллоо аялал жуулчлалын менежмент зэдвэр. Тэгээд тэнд бол одоо манай салбарынхын тэр болгосон сургалтгүй те аялал жуулчлалд одоо байж болох бүхий л одоо хүрээнд хийгцэн одоо судалгааныхаа хүрээнд олж авсан гэх юм уу. Тэр зүйлсээ бол хуваалцлаа. Өнгөрсөн жил одоо 2023 онд маш олон одоо жуулчд ирээд ер нь бол ялангуяа одоо яг энэ салбарыг яхад харахад солонгосын жуулчд маш их болоо гайд маш их ховор байна гэдэг юм нэг мэдээллийг авч ирсэн. Ер нь бол ганцхан солонгос биш. Яг нь солонгос жуулчд бол өнгөрсөн зууны одоо статистик ер нь 23 оны одоо ерөнхий урчилсан дүнгээр бол нэг 140 мянга давчаад байна тийм. За жилдээ нэг 40-50 мянга 50-60 мянгаар өсөлт байна гэж үзэж байгаа. Тэгээ энэ бол одоо юу гэхээр яг нь солонгос жуулчдын нэг онцлог аваад байна л да нэг Монголыг очиод үзчихье гэдэг. А тэгтээ яг Монголд ирээд яг юу хийх вэ гэдэг зорилго нь бол тодорхой бас. А ямар ч хэсэн Монголыг үзчихье гэдэг ийм урсгалаар бол орж ирж байгаа. За энэ урсгал бол манай одоо салбарын мэрэгчлүүдийн хувьд бол нэг 2 жилийн ластай гэж үзэж байгаа да. Тийм. 2 жилийн дараа бол үндсэндээ яг Монголыг сонирхож ирэх хүмүүс нь одоо цөөрнө гэж үзэж байгаа. Яг жинхэнэ туристууд гэдэг нь бол тэндээс эхэлж магадгүй. А яг бол яг жуулчин байх зүгээр нэг явж үзэх үрийн орн бас ялгаа бий л дээ. За тэгээд энэ дээр одоо тэр солонгос хэлтэй гайдуудын хэрэгцээ хэн хангаж байна вэ гэхээр
манайх ч нөгөө солонгос руу маш их очиж ажилдаг уусан штэ тий. Тэгээд тэр солонгост одоо ажиллаж байгаа дэрсэн суралцж байгаа дэрсэн тэр одоо залуучуудын хүчээр л өнөөдөр энэ том массыг бол одоо хөтчлэн авч явж байна л да. За мэдээж хэрэг асуудал ба. Яагад гэвэл яг жинхэнэ гайд байна уу тий? Яг хөтч юм уу? Эсвэл хилмэрч байна уу тий? Зүгээр нэг одоо чиглүүлээ шидчих чинь яаж юм тий? Энэ энэ чинь бол дотоод мэдээж хэрэг аюу одоо ялгаатай л яригдхал асуудал л да. Яг гайд гэхэр мэдээж хэрэг тэр тухай одоо явж байгаа маршрутынхаа тий яг дүүх түүх одоо бүгдийг надад тайлбарладаг л байх шаардлагатай байгаа шүү дээ. Тий, ер нь бол тий. Яг хөө зүгээр хараад байхад одоо энэ музей интерт ингээд ороод харахаар солгосууд нь ч тоохгүй. Одоо манай энэ Чингис хааны музей тий. Зүгээр сонссон болол явдаг. А энэ тэнд одоо би өсөлт үхэн музейд ч гэсэн бас солгос хэлтэй гайдууд ингээд солгосуудыг давал ороод ирж байгаа байхгүй. Гол нь өөрөө ярьчдаггүй байна. Тэр тухайн хөтчихгүй. Өөрөө ярьч чадахгүй байх, өөрөө мэдхгүй байх. Нөгөө хөтөч анханасаа тайлбараасаа хийхгүй байгаа учраас л тэр солгосууд нь мэдээж хэрэг тий. Ингээд үл таасан байдлаар л явж байгаа шүү дээ. Тэгэхээр ганцхан солонгосч шатууч мө ялгаалга. Тэг ингээ хараад ахт юм байна. Тэгэхээр одоо яах вэ гэхээр энэ нөгөө ийм бүүн болсон энэ урсгал дээр яг нөгөө жинхэнэ мэддэгтэй хөтчүүд нь хүрлцэхгүй байгаа л та. Тий. Одоо бол ингээд хөтчгүй явуулж исэн дөр бол одоо солонгос хэл мэдлэгэл бол хэнийг ч хэсэн явуул л гэдэг байр суурьтай л шүү дээ. Сая японч гэсэн бас яг тийм байсан. А сая Японы Вивант гэж цуврал боллоо шүү дээ тийм нөгөө цуврал киноны одоо зураг авлтыг Монголд хийлээ шүү дээ. Тэгээ тийм чи 200 хүний бүрэлдэхүүнээр ингээд хэд дахин орж ирсэн байхгүй Монголд. Тийм Япон хүмүүс. Тийм Япон хүмүүс нөгөө Монголд. Одоо тэр Вивант гэдэг киноны зураг авлт өөр. Тэгэхэд л Япон хэлтэй хөтчүүдийн ирэлт хэрэгцээ бүр эрс өсчихөж байгаа байхгүй. Нөгөө нэг Японд очиж авж байгаа компаниудад нь орчлох жаах болсон. Хилмэрч авах болсон тийм. Яасан гэсэн чи нөгөө Вивант бүгдийг ингээд юу тавцсан. Хүсэл авцсан. Тэгээд жилээс жилд одоо Япон хэл үзэж байгаа хүмүүсийн тоо буурч байгаа. Тий, энэ бас өөр их нонцлог байна. Ингээд нэгсэндээ бол бас Япон хэлтэй хөтч дутагдлаа орсон л гэсэн үг. Тий, тэгээд герман хэлтэнүүд бас их дутагдлаа тий. Тэгэхээр ингээд энэ одоо энэ залуучуудын донд нэг нийтлэг нэг юм юу байна? Хандлага байна. Тэр нь юу вэ гэхээр энэ чинь нэг өөр шин цаг үе орж ирж байгаа байхгүй. Энэ шин цаг үе гэдэг нь хуучин бол яадаг байсан бэ гэхээр гадаад хэл үзэхээрээ аялын хөтөч хийгээд өөрийнхөө яриаг одоо хөгжүүлэх те хөтөч хийгээ явах юм бол миний одоо ярины чадвар дээшлэн гэдэг тийм зоригтойгоор залуучууд орж ирдэг байсан бол одоо бол тэр ярины чадварыг дээшлүүлэх сувг нь өөрөө аял жуулчлал хөтөч гэдгээс бүр хальцсан байгаа даа байхгүй одоо медиа сувгууд те дижитал ертөнц чи одоо тэр чигээр нь тэдний чи яриулж шүү дээ тийм учраас тэд нар заавал хөтөч хийгээд одоо яриагаа сайжруулах гэдэг тэр нөгөө юм тийм баримтмал буюу хязгаарлагдмал тэр юм бол одоо байхгүй болсон байхгүй. Тийм учраас энэ залуучууд оо энэ жуулч авч явах чинь хүний амнаас хариуцж байгаа тий. Ерөн жоох ингээд төвхтэй юм шүү гэж ингэж хашигч хүлээж авах. Тэнгүүтээ энэ нь одоо би ингээд энэ хэлээрээ чөлөөтэй ингээд бүх одоо мэдээллийн сугаас мэдээлэл олоод авчиж байгаа юм чи. Заавал би гайд их хөтж их шаардлагагүй гэж үзэж байгаа хандлага буюу тийм залуучууд нэгссэн байхгүй. Тэгэхээр бас ингээд тий хөтч ирэлт хэрэгцээ бол одоо ялцчихвэл бас өгүүлэгдчихлээ. Таны хувьд бас одоо яг ингээд салбартаа судалгаа хийгээ тий бас зэрэгцээ одоо судалгаа хийгээд бас гайдыг сургаж байгаа гэсэндээ бас олон ном гаргасан байгаа тий. Яг хоо ингээд би боддөө шүү дээ одоо ингээд судалгаа хийхээр тодорхой хэмжээгээр хүн багч гэсэн ингээд мэдлэг хуримтлуулдаг. За тэр мэдж байгаа зүйлийг шил юм бол би гаргаад бичихгүй бол одоо би одоо ингээд өглөө ихэд одоо тэгэл тэр өөрийнхөө мэдж байгаа зүйлтэй тэгээ шууд давсандаа л орно үсттэй тий. Тэгэхээр ингээд олж мэдсэн зүйлээ магадгүй ингээд бусдад хэрэг болж магадгүй залуучуудад хэрэг болж магадгүй манай ажилчлалын салбарынханд бас хэрэг болж магадгүй гэдэг ингээд бичээ суудгийн. Тэг яахоо ингээд бичээ сууж байгаа зарим нь ингээд нөгөө за одоо яг энэ номыг гаргах чий гэл ингээд дайрч орж одоо юу гэдэг нь тий нэг өөрийгөө зовоохгүйгээр зүгээр л одоо ингээд бичээл яваад байгаа. Тэгээд магадгүй одоо номнууд маань нэг зэрэг ингээд гарахаар ялангуяа ажилчлалын сэдв дээр бол нэг зэрэг гарахаар одоо 3 4 ном ингээд зэрэг явж байна. А энээс өмнө одоо дэрхлээр би Монголын тухай Монгол орны лавлах гэдэг номыг 2008 12 17 онд гаргасан. Одоо тэгээ тэр номнууд манд бас л ярилт хэрэгцээтэй асуугцаар л байна. Яг уу өмнө хүмүүсээ сайжруулаа явсан л да. Тэгээд бас нэг Япон хэлний тол хэчиг хийсэн юм аа нэг жижиг гэн. Тэгээд тэрийг маань бас хүмүүс маш их асууж байна. Тэгээд одоо ямар ч байсан нэг ингээд амжуулаад
нэг хэдэн номнуудаа дахиад нэг апдейт хийгээд тэ шинээр ирчихэж байгаа номнуудаа гүйцээгээд ингээд нэг гаргачихсан гэсэн бодол байна. Тэгээд нэг 2 жилийн дотор бол амжичих واخа. Одоо бол нөгөө дандаа судалгааны ажил хийгээд гарч байгаа одоо ном гэдэг зүйл гихүү юу гэж хэлэх үү те нөгөө судалгааны материал чи өөрө ном болчиход байдаг байхгүй. Гэхдээ тэрийг нөгөө олон нийтэд зориулаад нөгөө уншигдхаар нөгөө хэвлэлтэнд оруулахгүй л байгаа болохоос ш. А яг тэр судалгаа захиалсан байгууллагата ингээ бүх л бүтэн ингээд номнууд гаргаж өгөөд байгаад яваад байгаа байхгүй яваад та тийм байдлаар л байна ч. Тэгээ одоо таны нөгөө хичээлийн юм дээрээс харж авах тэр буддийн туур гэ тий одоо шинэ одоо тиймэрхүү үг одоо бас хийж штий. Тэр бас айгүй сонирхолтой санагдсан. Яг хуу Ази орнуудаар бас багхгүй явсан. Тий одоо монгол зовчтой аваад ч гэсэн нэлээ явсан. Тэгээ тэндээс нэг анзаарсан зүйл юу байсан бэ гэхээр а буддийн сүмүүд нь бол ерөөс аялж үзлийн маш гоё газар болцсон байт юм байна. Тий одоо ингээд сүсгтээ олон очихаас гадна тэр нь аялж үзлэл бас зориулагдсан байна гэж байгаа юм. Тэгээд тэр сүм өөрөө аялж үзлийнхаа тал дээр ажилддаг юм байна. Бүр ингээд зохион байгуулалттай тий. Тэгээд яг ийм хуурах хөтөж гарч ирээд одоо лам уцтай хүн гарч ирээд. Тэгээд тэрийг хүнд ойлгомжтой орчуулахад айгүй амархан үгээр тий маш гоё тайлбарлаж байна. Тэгээ тэрийгээ тэр түүх домог момгийн ингээ ярихаар жуучтад айгүй сонирхолтой байгаад байгаа байхгүй. Гэтэл манайх ингээ гандын хэд рүү яваад орох лэр чи гандын хэдийн хэдэд бол ингээ хур хөтөч байхгүй шүү дээ тий. Тэгээ бид нар мэгжиж анарасгийн сүмийг ингээ их ихтэй үзүүлдэг. Тэгээ үзүүлэхэд ингээ нөгөө ядаж тэр тасалбар өгж байгаа хүн нь жуучтаас тасалбар авж байгаа хүн нь ядаж нэг хувраг хувцастай хүн байвал илүү зүгээр байгаад байгаа байхгүй. Гэтэл нэг юм пүтгний нэг манаач байрын хүн гарч ирдэг тий. Тэгэхээр тэгмээргүй байгаа юм. Тэгэд өөр бусад одоо Азийн орнуудад ингээ хараад байхад жовлчтай ач тер яг тэр сүм мэдийг зорж ирж байгаа хүмүүстэй хамт ингээ лам нар нь хамт хоол идэж, хамт бясалгаж, хамт ном уншиж, тий. Тэр ирж байгаа сүмдээ зочилж байгаа хүмүүст ингээ нэг юм давхар нэг юм нөмрөг маягийн хувц өмсүүлээд тэгээд тэд нар нэг юм тусгай зассан юм суудал сандал суужгаад тэгээд тэр микрофоноор ингээ урталт нь нэг лам ингээ ном уншиж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт тэнц хүмүүс дагаж уншаад тэр дагаж унших номыг нь бас ингээд бэлтцсэн байт юм байна. Тэгээ ийм аягаар хүртэл ингээд явж чинь тий. Тэгээ ингээд хараад байхад буддийн одоо сүм хийд гэдэг маань өөрөө хүмүүс ингээд шууд шашин гэж авахаас илүүтэйгээр энийг яг Монголд бол одоо урлал сүм хийдэг нь уран барилга тий. А дотор хийцэн байж байгаа тэр бурхтуудын зураг одоо баримл дүр энэ чинь урлагийн бүтээл гэж харж байгаа. Тэгээд тэр урлагийн бүтээлд шингэсэн байж байгаа дүр сэлбэрүүдийг энэ яг ямар учиртай гэж асуудаг байхгүй юу жуулчд. А тэрөөс манай Монгол орнд ирж байгаа жуулчдын одоо жуулчд чи бүгд төр буддистууд биш шүү дээ. Нарийн яриул те. Нарийн яриул. Бараг ингээд 80-90% бол буддист биш хүмүүс. Тэгсэн мөртлөө Монголын аялал жуулчлалын салбарын маршрутуудаас буддийн сүмийн хийд хасагдна гэж байхгүй. А би сонирхтгүй би христ би мөслим шашинтай энэ хийдийг үзэж яах юм гэж дургуутдаг жуулчин гэж байхгүй. Тэгэхээр ингээд нөгөө тэрнтэйгээ адилхан жуулчтайгаа адилхан хөтчүүд ч гэсэндээ өөр одоо шашингуу үзэлтэн байж болно. Эсвэл христийн чуулганд явдаг байж болно. Тэр хамаагүй шүү дээ, тий. Тодорхой хэмжээгээр өөрсдийнх нь энэ буддийн соёлыг үзэх гэж ирж байгаа, харьцуулж ойлгох гэж ирж байгаа тэр жуулчтад бол одоо маш сайн тайлбар хийж чаддаг л байх хэвээр. Тэгэхээр нөгөө хувраг хөтчүүд нь өөрсдөө одоо тэр сүм хийдүүдэд байдаг бол ядаж эн дагуулад явж байгаа гадаад хэлтэй залуучууд ч бас нэг жоохон мэдлэгтэй болно өстэй тий. Тэгэхээр би одоо сүм мэдгийг бас энэ аялж ажлалтад одоо бас тий бэлдэж өөртөө бас өөрчлөгдөөсэй гэж бас бодоод идэв шүү дээ тий. Эрдэнцүү хийдэд хувраг хөтөч хэрэгтэй байна. Яг уу Эрдэнцүү хийд бол нөгөө музей нэртэй музей болцсон улсын музей шүү дээ тий. Тэгээд яг музейн тайлбарлагч бол байдаг. Тэдний тайлбар бол сайхан дажгүй. А тэгтээ тэр Эрдэнцүү хийдийн тэр сайхан тайлбарлаж байгаа тайлбарыг нь орчуулад өгөх шашны мэдлэгтэй шашны үг хэллэгийг мэдж байгаа хөтчүүд нь өөр асар цөөхөн байгаа гэв. Эсвэл нэг 10 хүнд минийг нь тайлбарлаж орчуулж чадчихна уу гэвэл шүү дээ. Тэгээд тэр Эрдэнцүү хийдийн тайлбарлагч 4-5 өгүүлбэр хэлж байхад наа н одоо тэр гадаа тэлээр ярьж байгаа аялын хөтөч нэртэй хүмүүс маань ганцхан өгүүлбэр чүүч чамэ ингэж байна гэхэл одоо худлаа одоо тэ өөрийнхөө яг энэ үед гол юм нь ерөөсөө хэлэхгүй те ингээд ийм аягаар л явж байгаа. Хараад ахталт юм байна. Тэгэхээр бас хөтчийг бас юу гэдэг бас гарын авлагатай байх хэрэгтэй юм шиг байна. Тийм, сүм мэдээд гарын авлага бас хийж болно шүү дээ, тий. Гарын авлага хийж болно. Тэгээ тэрэндээ нэг жоохон мөнгө зарчихад бол нэг тийм хэцүү биш шүү дээ. Тэр чинь жуулчд бол зарим хүсэж байгаа жуулчд бол шууд худалдаа л авчих шүү дээ, тий. Тий, тий. Дээрэс нь одоо бас юу яж юм л та одоо энэ
жил маш олон жуулчд ирнэ гэж байна тий. Тэгэхээр тэрэнд бас одоо бусад одоо салбарууд маань ч гэсэндээ бас бэлтгэх шаардлагатай болов гэж бодож байна тий. Тэгээд тэндээ ч одоо бүх л одоо үйлчлэгээний салбарууд орно гэж ойлгож байна. Тий. А одоо ингээ байгаль орчин ажилчлалын яам маань одоо солио яам хоёр хамтраад хийгээд байгаа зүйл нь маш их инфлюенсерүүдийг авсарч байна. Инфлюенсер гэхдээ тэр инфлюенсерүүд сайн дураар ярьдаг. Тэ? Тодорхой хэмжээгээр тэдгэр чинь одоо Монгол Улсын засгийн газар мөнгө төлж авсарч байгаа шүү дээ. Энэ бол одоо гадаад сурчлага буюу маркетингда зорцуулж байгаа улсын төсвийн дагуу одоо хийгдэт явж байгаа ажил. За гэтэл тэр хүмүүс мэдээж хэрэг ингээд Монголоос одоо ингээд тэ Монголд ингээд үнгүй аялаа, дээрэс нь тэр инфлюенсер одоо өөртөө магадгүй цалин мөнгөний асуудал шийдүүлсэн байхыг бид нар мэдэхгүй тийм байгаа гэж бодож байна. Тэгэхээр тэр хүмүүс чинь мөнгөний авцсан байгаа тохиолдолд үнгүй аялуулж байгаа тохиолдолд бол хизээч тийм муухайгаар ярихгүй тийм муу зүйлийг сурталчлахгүй тийм эсвэл одоо тэгэл нэг тусгай маршрутаар явж байгаа шүү дээ. Тэгэхээр чин тэдэрт бол одоо их сайхан байгаа даах. Үйлчлэн одоо хажуугаар нухтаж аваад үйлчлж байгаа монголчууд чинь эрвих дэрвихээр тийм одоо үйлчлээд ингээ гаргаж байгаа. За тэр хүмүүс нөлөөлөх үгүй л нөлөөлөх бах. А гэтэл ингээд яг ирсэн чинь нөгөө нэг одоо үйлчлэгэн асуудалтай, нөгөө хоолн асуудалтай, нөгөө хилмэрчүүд нь те одоо хөдөрч тайлбарлагч нарын асуулт одоо асуудалтай, унаа төргийн асуудалтай. Тэгээд нөгөө нойлын асуудалтай, хамгийн түрүүнд нөгөө нойлын асуудал шүү дээ. Бид нар харин энэ баруун талд ингээд урхан хоёр те тэгээ хаан бууз гэдэг ингээд байгуулгын ингээд нойлууд байж байгаа тийм үү. Тэр нойлод маань хүртэл 100% өнөөдөр маш цэвэрхэн хаалгууд нь одоо асуудалгүй, цоож цуврах асуудалгүй, тэ усны асуудалгүй ажиллаж байгаа үгүй л үгүй. Тэгвэл тэр хоёр байгаа нь бид нэрийг авраад байгаа хэвгүй. Ийм газруудыг тэр хоёрт л найдаж бүгдээрээ тэнд зогсолт хийж байгаа шээ. Тэгэхээр энэ одоо газруудыг илүү их оршруулах, дээрэс нь энэ жуулчны баазуудын, резортуудын, буудлуудын үйлчлэгний чанарын асуудлыг эрс дээшлүүлэхгүй бол энэ өөрөө одоо ингэдэг инфлюенсерүүдийн нөлөөгөөр маш олон хүн орж ирэхэд ямар байх вэ гэдэг дээр л асар санаа зовж байна. Одоо бол ерөөсө бид нар чинь нөгөө сайлаа бэлтгэр саваа бэлтгэж тэ хүмүүсээ сургах асуудал ч айгуч хул одоо аахгүй. Тэгэхээр энэ сургалтын дээр асар их мөнгө одоо төсөл хэрэгтэй байна. Энэ инфлюенсерүүдийг авчирж байгаа шигэ тэрэнд асар их одоо төсөв тавьсан шигэ бас одоо энэ үйлчлэгний газруудад те дээрээс энэ нойл байгуулах асуудлуудад те төр зогсоолын асуудлуудад бол ерөөсөө бүр уус бол бүр номер 1 ингэж хандах зайлшгүй шаардлагатай. Тэгэхгүй бол одоо ингээд 2-3 жилийн энэ бүм эрэлтэнд одоо яах вэ те? Ирэх жил бол үснэ гэдэг ийм байдалтай байна. Яагаад гэвэл би өөрөө нөгөө судалгаа хийж байгаагийн хувьд одоо их олон компанитай харилцаж байгаа шүү дээ те. Тэгтэл тэр компани захирлууд ирэх жил манад баг тэт орчим гайд хэрэгтэй байгаа. Одоо ингээд өвлийн төрүүд дээр бас хүмүүс ирээд байгаа. Тэгэхээр ингээд нөгөө хөтчийн эрэлт хэрэгцээ бол нэлээд байгаа юм байна гэж ингэж үтсэн. Яагаад л манайх ч одоо ингээд 17-8 жилийн хөтчийн сургалтыг хийгээд за би өөрөө олоод ирэхлээр одоо юу гэдгийг энэ хөтчийн сургалтаа ингээд жоохон багасгах чий те өөрийнхөө ачааллыг жоохон багасгах чий гэж бодсон чинь эсэргээрээ нөгөө компаниуд дээр эрэлт хэрэгцээ, жуулчд эрэлт хэрэгцээ их байгаад байгаа учраас манай одоо сургалтын төв рүү эргээд аягүйх юм ачаалл үүсээд байгаа байхгүй. Аягүйх ингээд захиалагч сургалтуудаас гадна нэг анги дээр бид нар нэг 45 хүн л авмаар байдаг. Нэг одоо 45-ны судалтай автобусанд бид нэр суулгаал одоо нөгөө тийм дадлаг хийгээ явахтаа хүртэл ингээд тэр автобусанд дотор чичээл хийгээд явдаг учраас ингээд 2-3 автобус зэрэгцүүлж чадахгүй. Тийм учраас ингээд олон хүнтэй сургалтч юм бол хэцүү шттэ. Тийм учраас нэг ангидаа нэг 45 хүн аавна гэхэд л одоо тэр нь ингээд тоод аваад тий. Айгу ийм ачаалльтай байгаад байгаа. Тэгэхээр компаниудад бол ирэх 100 бас ямар ч байсан жуулчд ирэх юм байна. Нилээ одоо захиалгатай байгаа юм байна гэж бол ойлгоо. Тэгэхээр бэлтгэл ажиллах хэрэгтэй нэ одоо бол тест бэлтгэл ажиллах хэрэгтэй. Тухайн компани өөрөө ч гэсэн сургалт хиймэр шүү дээ. Цус цайгуу тий. Одоо тэр хөтчүүдээ яаж бэлтгэх вэ? Яаж одоо алдаа мадаг гаргуулахгүй байх вэ? Хаан одоо бүгдээрээ тэр өрхөн дээр аваад ах вэ? Бүгдээрээ тэр хаан бусдаар аваад ах вэ тий? Тэрийг бас аягүй тооцоолох шаардлагатай юм шиг санагдсан. Тэгээд энэ замын дагуух төр буудлууд будлах цэгүүдийн холбоо гэ байгуулагдсан юм байна. Тэгээд тэр холбоо бол одоо шинэ газар олтуул ингээд төрцөг байгуулах юм боломж нөхцөл бол би байгаан байна гэж ойлгосон тэдний ярианаас бол гэтэл нөгөө орон нутгийн газар авахгүй байгаад байгаа юм. Дахиад нөгөө нэг дараагийн шатн дээр тэр засаг дээр очиж газар дээр нь тэглээл те нэг суман дээр очиж газар дээр нь тэглээл нөгөөдөл нь ингээд далимдуулаад амар их мөнгөөр зарчих гад гэдэг те нөгөөдөл чинь бас тийм газар хот тийм үнэтэй авах мөнгө төгрөг төсөв нь бас хөрөлцөхгүй яжж болно шүү дээ. Иргэд дээр чинь тэр дээр нь юм байгуулна юм зүтэй тий. Тэгэхээр ингээл нөгөө шат шатандаа л ингээл нэг юм богинохон хугацаанд хэмжээний мөнгө олох гэсэн энэ нэг юм
жоохон ийм шунхаа гэх юм уу, өлөн гэх юм уу, одоо юу гэж хэлэх юм те, нэг ийм юмнууд бол энэ ажилчлалын хөрчлөлт бол бас аюул садаа болдог. Бүх зүйлийг мөнгө гэж хардаг те. Энэ бол аюул буруу. Дээрэс нь энэ манай энэ яам тамийн газруудын нэг том алдаа байна. Ямар алдаа байна вэ гэхээр энэ хүний нөөц нь ерөөсө тогтчихгүй. Одоо манай байгаль орчин ажилчлалын яамны ажилчлалын газар гэл ингээд дарган тогтохгүй нэг жилийн дотор дөрөн дарга сольчихо баг. Тэ? Тэгээд дээрэс нь дарган тогтохгүй. За нэг дарга гарч ирээд ингээд нөгөө өмнөх дарга үүсгэдэг ч юм уу, тэ? Эсвэл одоо муулдаг ч юм уу. Эсвэл одоо нэг дарга ингээд гараад ирэнгүүтээ даргатай амир ингээд пэдэцэн. Тэг харилцаа нь ингээд шал өөрөөлөд ирдэг. Ингээд шууд захарангуй байдал руу орол, тэ? Ингээд энэ дарга гэдэг суудл ер нь хүнийг ин амир эвддэм юм шүү. Би бол одоо энэ ажилчны салбар дээр тэрийг бүр аюулгүйсэн хард шít. Анзаардаг шít. Тэг анзаардаг болохоор би харилцдаггүй. Харилцдаггүй. Тэр одоо нэг ингээд урд нь хин байлаа, тэ? Тэг одоо ер нь бол энэ ажил хариуцсан дарга нар өнөөдөр ингэж амар пэдэлцээд ер нь ажил явахгүй л ахгүй. Тэгээд тэр доот талд байж байгаа мэрэгчлүүд энэ төр бол ерөөсөө мэрэгжлийн бас байгаад байна. Тэгээд сайдад өөрт нь ингээд сайн баг байхгүй байгаа учраас энэ хүн зүгээр л тооны хойноос хөөцөлтөө л ингээд яваад байна тий. Тэгэхээр бодлогоо гаргаж ирэх хэвээр манай өвлийн ажилчлалын бас яг аль бүсэн. Аа дэлхий дээр жил тутамд ингээд өсөж байгаа адал явдалт ажилчлалын ингээд процентээр өсөж байгаа. Одоо энэ чинь жил доот нь 10% өсөлттэй, дээд нь 17% өсөлттэй явж байгаа байхгүй. Тэгэхээр манад яг тэр адал явдалт ажилчлалын бүс нь өөрөө Монголын яг аль хэсэг юм тий. Гэдгийг ингээд тодорхойлохгүйгээр зүгээр л аял, зүгээр л адал явдалт ажилчлалыг хөгжүүл, зүгээр л өвлийн аяллыг хөгжүүл, зүгээр л одоо энэ өвөл жуулчд ир гэж урайл энэ төр гэдэг үгээр бол явахгүй. Энэ өөрөө өвлийн аяллуучдэр энэ бүс нэгдүгээр бүс. Энэ бүс хоёрдугаар бүс. Энэ нэгдүгээр бүсэд эхний ээлжийн засгийн газар ийм хөрөнгө оруулалт оруулна. Энэ бүсэд байж байгаа жуулчны баазуудад засгийн газраас одоо байгаль орчин аяллуучны яамнаас одоо засгийн газартаа хамтарч жагаад ийм хөнгөлтийг үзүүлнэ. Ийм цахилгааны өнгөлт үзүүлнэ. Ийм газрын одоо түрээсийн өнгөлт үзүүлнэ. За ингэн тэгнэ гээд ингээд хүний нөөцийн бодлого дээр нь ингэж туслана. А энэ сургалтанд нь ингэж туслана тий. Гэт ийм бодлогод явах хэрэгтэй байхгүй уг нь бол. А гэтэл ингээд нөгөө яриа нь яаж яваад байна вэ гэхээр тэр доод нөгөө суура бэлдэхгүй тий. Одоо нэгсэн нь бол одоо хүлээж авах тэр орчноо бэлдэхгүйгээр шууд ингээд сайж болч аавна. Өвлийн ажилчлалыг хөгжүүлнэ. Адал явдалт ажилчлалыг хөгжүүлнэ. А сайж болч аавна. Имплюзеруудыг урна тий. Жуулчд ихсэж ийн их ирж ийн тэр гээд нөгөө энэ нэг ийм амар энэ одоо юу гэдгийг ам хангалттай хоолндоо энэ хилээд байгаа зүйл нь эргээд бидэрт эрсэл авчрах вэ? Тэ эргээд нөгөө Монголыг маш муухай хийдер харагдуулчих вэ? Тэ гэдэг зүйлийн айдас бол надад л байгаа. Гэтэ бас өөр бусад миний эргэн тойрон байж байгаа найз одоо тэ ажил эргийн найз нөхөд түншүүд маань ч нэг ярьж байна. Тэгэхээр энэ их одоо урайлан дууцсан нэха цаа талд нь бэлтгэл ажилласаа хийгээсэ. Гэтгэл зүйлийг хэлмээр байгаа байхгүй. Тийм ээ. Одоо адал явдалт аялал хэрч мэдээ дугуйтаа явна тий алхаж явна гэл уулын аялал гэл эднэр орж байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэрэн дээр маш сайн одоо юу гэдэг аюулгүй байдал гэл тий тэр бүх юм орж авах хэрэгтэй. Орж байгаа. Адал явдалт аялж авч чи өөрөө болоод ирэхлээр урд нь бол ингэдэг байсан юм. Экстрим аялал журшил буюу одоо нэгс наадал явдалт аялж журшил гэдгийг манай салбар тэр аяараа тий юу гэж ойлгодог байсан бэхээр маш тийм тусгай тоног төхөөрөмжтэй тий эсвэл одоо нэг тийм цаний бааз мааз дээр ч юм уу тий тэр болгон хүмүүсийн хийж чадахгүй тийм техник хөдөлгөөн шаардсан ийм аялж журшил гэж ойлгодог байсан байхгүй хавтгаада а тэгвэл одоо ингээд дэлхийн одоо адал явдалт аялж журшлын холбооноос гаргаж ирж байгаа тодорхойлтон дээр өөрөө юу гэж байгаа вэ гэхээр хүний одоо хөл ингээд хүрээгүй газрууд тий одоо хүний хөлд талхлагдаагүй шинэ газруудыг нээж илрүүлэх а тэнд байж байгаа өвс соёлтой танилц гар бие оролцох тэрийг адал явдал гэж үздэг байхгүй. Тэгэхээр тэр заавал нэг тийм тишүүр байх хэрэгтэй юм уу? Цан юм уу, чарга юм уу, эсвэл одоо юу гэдгийг морь юм уу те? Тийм утга бол биш. Аа, ерөөсөөр шин зүйлийг нээж илрүүлэх бөгөөд а тэр нь одоо байгальтай ээлтэйгээр тэгтээ шин соёл, шин одоо зүйлийг туршиж үзэх гэдэг туршиж үзэх гэдэг нь биеэр мэдрэх, а сэтгэлээр мэдрэх, нүдээр мэдрэх те хараад мэдрэх гэдэг ийм зүйлүүдийг л өнөөдөр адал явдалт айлж байна гэдэг байна. Тэрнээсээш одоо дугуун унснаар адал явдалт болно гэдэг тийм тодорхойлт бол биш байхгүй юу. Тийм. Гэхдээ мэдээч хэрэг аюулгүй байдлын энэ саний хилээд байгаа төрлүүд бол ордгоор ороо явна. А тийм учраас мэдээч хэрэг зуршны аюулгүй байдлыг хангасан те ийм стандарт одоо зайшгүй шаардлагатай л да. Тэрэндээ яг чадах
дугуй унж чадах гайдууд те дугуйтай аялыг одоо талт хийх уулархай газар хийх чадамжтай гайдуудаа хүртэл бид нар давхар бэлтжил байх хэвээр яагаад л одоо энэ адл явдалтай аялал жуулчлал дээр Монгол орны одоо Монгол оронд ирсэн маш олон гадны жуулчдын хэлсэн үг гэдэг тэр нь юу байдгүй гэхээр Монгол орон бол ерөөсөө уулын дугуй орон юм байна гоё алхалтын орон юм байна алхалт уулын алхалт те тэгээд бүр хээр тал газраар алхаж байгаа те бас уулархай газраар алхаж байгаа дугуйч гэсэн бас тийм газруудаар хийгдэж байгаа. Тэгээд энэ уулын ялангуяа энэ дугуйн аялалд бол Монголын энэ газар нутгийн өөрийнх нь газар зүйн онцлог нь өөр аягүй тохиромжтой гэдэг байхгүй юу? Ис байна уу? Ис байна. Дэржигнүүртэй зам байна уу? Байна. Уул байна уу? Байна. Сайхан цэлийсэн тал байна уу? Байна тий. Бартаатай бөгөөд одоо бартаагүй бүхэл төрлийн одоо газрын шинж тэр бүхнүүд нь байгаад байгаа учраас тийм тэр дугуй унж байгаа жуулчнд өөр аягүй юм маш гоё кайф өгдөг. Тийм адил явдалд байгаад байгаа. Тэр нөхцөл нь байгаад байгаа. Тэгэхээр бид нар тэрийг яаж хөгжүүлэх вэ гэдэг дээр бас тийм нэг бодлогол барих хэрэгтэй юм шиг байна. Алхалт, уулын дугуй, зайц нэг нь байла, нэг нь гурван аялал дээр л ер нь Монгол орн бол топ болж байгаа шүү дээ. Тийм олон улс. Аюу найс орн гэдэг багт тэр тал дээр тийм. Саяхан тэр олон улсын судалгаагаар одоо нэг төвлөрсөн юм аяллыг хийхийг хүсэхгүй байгаа жуулчтай аюу их байгаа тийм ингээл олон хүн төвлөрсөн юм бочгонсон тэгээ ийм аялыг хийхийг хүсгүү тэгээ тэрэнд нь одоо Монгол яагаад шалгарсан тэргүүлэх одоо юунд орж ирсэн шүү дээ. Тэгэхээр нэг тал ийм гоё тээ хийлинг авах ийм гоё байгальд очимоор байх гэсэн судалгаа гарсан мэт. Гарсан тий. Одоо жуулчд бол ерөөсөө хүү холихтгүй газар тий. Одоо ингээд тэрэлжиг бол би бол ойлгохгүй байна шүү дээ. Одоо өөрөө солонгос жуулчд нь өөрөө ирээд юу гэж хэлж байгаа нь вэ гэхээр бид нар солонгостой байгаа юм шиг байна гэж байгаа юм. Уг нь бол Монголд ирчихэд байгаа байхгүй тий. Тэгэхээр чин тэрэлж чи өөрөө яг хүмүүсийн нүдэнд яаж харагдж байгаа нь ойлгомжтой байгаа даа шүү дээ тий. За, Алтай таван богдын бүс байх тий. Тэр бол цаанаасаа цаана уурын боомтоор бол өөрсдөө машин авнаад, өөрсдөө дугуйгаа авнаад, өөрсдөө одоо мотоцикл авнаад ороод ирж байгаа жуулчдаар бол маш их байгаа. Тэгээд ингээд манай нөгөө таван өндөр оргил нь шүү дээ тий. Тэрний чин наад тал доод тал малчин одоо base camp гэж яддаг аахгүй яа одоо ерхийлэгч аваа гэдгийг ингээ өнгөрөө цааталт ингээ кемпл бод газар өгдөө. Тэгээ тэр газар мазар бол зөвхөн шүн бар ингээ мэдгүй одоо нөгөө нэг юм найч хуу хийгээд байгаа юм шиг тим амир болж байгаа аахгүй. Тэгэхэр чин энэ өөрөө хаа байсан Улаанбаатараас ингээ хідэн мянган тээ хэр хугацааны хол одоо хугацаа километрийн зайтай байлээ тээ гэтэл тэнд өнөөдөр ингээ төвлөрөл баг худалч баг бөглөрөл үүссэн байгаа ч жуурсны бөглөрөл үүссэн тээ. Гэтэл энэ маань өөрөө одоо манай адал явдалтай ажиллаж байгаа нэг номерийн бүс одоо болж чадах уу? За, өвлийн аяллийн бас нэг номерийн бүс байж чадах уу? Тэ? А бас одоо юу гэдгийг дэлхий дээр хөгжиж байгаа одоо ууланд авирах одоо авиралтын аяллууд шүү дээ, тэ? Тэр авиралтын аялал дээр бас манайх бэлтгэл хангаж чадах газар болж чадах уу гэхээр бас чадахгүй. Одоо Эверестэд авирахаар чинь тэр чинь өөрөө нэг 8000 гаруй метр байж байгаа, тэ? Гэтэл тэр Эверестэд авирах жуулчдын бэлтгэлийг дор хаяж 6000 метрийн өндөртө уулын бүсэд хангадаг гэдэг байгаа байхгүй. Тэгтэл манайх ч 4000 метртэй байгаад байдаг. Тэгэхээр нөгөө өндөр уулын одоо тусгай сонирхлын аяллалын жуулчдын бас бэлтгэл баазыг ингээд хангах чадах болчих жоох байхгүй тийм тий. Тэгэхээр нөгөө уус өөр ялангуяа яам те энэ одоо засгийн газар яах хэвтэй юм бэ гэхээр энэ бүсүүдийн энэ бүс альваар илүү давуу вэ те одоо энэ дээр энд ер нь энэ бүсэд бид нэр ямар аялал жуулчлалыг хөгжүүлэх юм бэ гэдэг тэр бодлогоуд нь ерөөсө ойлгохтой гарч ирэхгүй байгаа юм. Энэ гараад ирэх юм бол энийгээ дагаал явна. Ер нь одоо өчг төр би тэр зүүн бүсийн одоо юунд цуулаа л да хөгжил гээд те одоо энэ хилцүүлгүүд яваад байгаа шүү дээ те. Тэгээ тэн дээр ингээс ус аялал жуулчлалын салбараа төлөөлөд одоо тэнд ингээ өргөдөд оролцлоо. Тэгээ оролцож байхад ингэж байгаа байхгүй юу? Хиндид орны Цөхөөтөр аймаг 3 дээр л яригдад байгаа мэл та зүүн бүс гэхээр тий. Тэнд хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэх шаардлагатай гэж ингээд босож үг хэлж байгаа хүн болго энийг хэлж байгаа. Гэтэ энэ үгийг би бараг сүүлийн 10 жилийн турш сонсож байгаа. Хамгийн багада тий. Нэг зүйлийг ингээд тотчиг яриад байна шүү дээ тий. А гэтэл энийг яаж хөгжүүлэх юм гэдэг тэр юм ерөөс ярихгүй байгаа байхгүй. Одоо хүсэж байгаа зүйл Монголд бол хурал чуулган цуглаан хилэлцүүлэг бүр замаа алдсан. Тэр нь зарцуулж байгаа мөнгө төгрөг гэдэг бол бүр найгүй их төсөв явж байгаа. Одоо яах хэвээр юм бэ гэхээр тэн дээр сонсхийг хүсэж байгаа зүйл маань юу байна вэ гэхээр за бид нар зүүн бүсийн хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэх юм тулд за эхлээд бичгийн бомтоор оруулаад тэгээд хаврын бомтоор гарганаа. Ийм маршрутаар аялуулахар болсон. За энийг бол баталсан, тэ? За энэ маршрутын дагуу
Энд нь жуурсны бааз хэрэгтэй, энд нь зочид буудал хэрэгтэй, энд нь чөлөөт худалдааны бүс хэрэгтэй, энд нь хятад жуурстад зориулсан буудлагын төвийг батлан хамгаалах яамны зөвшөөрлөөр барих шаардлагатай ч гэдэм юм. Ийм төлөвлөлтийг л сонсомоор байна. Одоо бол энэ янз бүрийн ийм хэсэг шидийн хурал цуглаан, энэ хилцүүлэг гэсэн энэ тоо нэтерсэн ийм замаа замбрааг хурлаас илүүтэйгээр одоо тий одоо нөөц юу байна гэж яриад ямар бэрхшээл байна гэж яриалдаг. Энийг ингээд одоо хэдэн жил ярих гэсэн тий. Тэгэхээр одоо ингээд бэрхшээл тодорхой байна. Тэгэхээр дараагийнхаа шат руу ормоор байгаа байхгүй. Тэгээд за одоо их төмөн гол санаачлаг гэх хөтөлбөр байдгийн. Тэр хөтөлбөрт бол 100 хойд Азийн орнууд нэгдсэн байдаг. Энэ бол 100 хойд Азийн орнуудын засгийн газар хоорондын тийм ээ одоо хилцээрээр байгуулагдсан ийм одоо байгууллага шүү дээ. Гэтэл тэднийх ингэдэг байхгүй юу? Жил алган хурлаа хийнэ. Монгол улс оролцсон. Тэгэнгүүтэр одоо Хятадын Хингай аймгийн дарга нь бид нар ингээд Монгол улсын маршрут нь тодорхой биш, аялын маршрут нь тодорхой биш байгаа учраас бид нар Монголын гадуурт хойроод шууд ингээд Манжуур Транссибирийн төмөр зам руу холбогдоод Орс ингээд Хятад хоёр тэр зүүн талдаа ингээд аяллаа хийгээд байгаа байхгүй. Тэгээс Солонгостой холбогдоод цаашлаад Крэйс аяллаар Японтой холбогдчихсан. А гэтэл манай Монголын газар нутгийн дээр тэр маршрут нь гарахгүй байгаа байхгүй. Яасан гэсэн чинь Монголын бодлого тодорхойгүй. Монголын бодлого нь өөрөө байхгүй. Аль бомтоор оруулаад аль бомтоор гаргаж аялуулах юм гэдэг бодлого нь байхгүй. Тийм учраас ингээд жил болгон тэр хурал дээр би ингээд одоо би яг хуу сүүлэгт нь оролцоогүй. Тэрний урдлын хурлууд дээр оролцсон. Тэгээд хоёр ч хурал дээр нэлтгэл тавилаа шүү дээ. Тэгэхэд ингээд юу гэж хэлж гэнэ вэ гэхээр тэрийг л асуугаад байдаг. Танаа маршрут яаж явах юм бэ гэдэг. Мэдхгүй юм чи яах юм? Яам гаргаагүй юм би яах юм? Тийм ээ. Тэгээ ингээд одоо нөгөө хүмүүс хандж штэ. А хятад болоод ирэхлээр яг тэр зүүн хойд Азийн аялал жуулчлалын сүлжээгээ ингээд маршрут энэ төр бүгдийн зурглаж гараад тэрнийхээ дагуу буудлаа бариад бааза байгуулад хувийн хөвчлөдөө оруулаад төмөр замаа тавиад авцамаа тавиад ингээд явцсан байхгүй. А орсууд тэрийг нь дуурайгаад орс талаас бас гаргацсан байхгүй. Тэгээ орсууд яг тэр гүзэн мэзүгээ гаргаад одоо бид нар энэ дээр хөрөнгө оруулалт татчихын энэ замаа хийж чинь төмөр замаа ингээд өргөтгөх чинь энд буудлаар ярьж чинь тэнд тэгж чинь гэж яриад байдаг Монгол нь байдаг. А тэгсэн мөртлөө энэ зүүн гурван аймаг дээр юу ярьдаг нөгөө л хил орчмын айлж үзлийг байнгын яриастай. Тэгээ одоо хэдэн жил энийг ярих юм те. Тэгэхээр одоо өнөөдөр бид нар тэгт одоо урагшлах зүйл маань юу байна вэ? Хийгээд эхлэсэн. Бодлого гэж энийг л хэлдэг шүү дээ. Бодлого гэж энийг хэлдэг байхгүй. Маршрута гаргаад энд тиймээр нь тэнд тиймээр нь гэж шууд хэрэгжүүлж эхлэхийг л хэлж байгаа. Тэрнээсш өнөөдөр ирээрээ нэг жуулчин нэг хоног үгүй гэдэг асуудал энэ өөрө бодлого биш байхгүй. Тэгээ сайд хүн бол ийм юм яриа зогсож хөсгөө. Яг За тэгэхээр мэдээж хоёлаа яриа суугаад байвал маш олон одоо салбарын тухай мэдээллийг маш их хүргэх болов гэж бодсон. Мэдээж хөгжиж байгаагийн хэрээр бас хажууд нь бас маш олон асуудлууд бол мэдээж зөндөө идэг. Тэгэхээр бас аялжуулчлалын салбар маань мэдээж одоо тэрийгээ бас дагаад бэлтгэл ажиллагаа хангах болов гэж бодож байна. Тэгээд таны хувьд гэсэндээ энэ салбартаа ингээ маш их хөрөнгө оруулалт хийгээд өөрийнхөө бас хувь нэмрийг оруулаад явж байгаадт маш их баярлж байна. Тэгээд цаашдынхаа ажилд нь гэсэн амжилт хүсье. Баярлаа. Та бүхний ажилд бас амжилт хүсье. Баярлалаа. За тэгээд бас доор хутсны дугаараар бас гайд бас сургалт маань тоодохгүй эхлэх гэж байгаа. Тэгээд мэдээллийг бас утасны дугаараар лавлж асуугаарай. Тэгээд өнөөдөр хамт ярилцсан Буян Бадрах багштай маш их баярлалаа. Баярлалаа. Үзэгчтэй бас баярлалаа. Үргэлжлүүлээ UBS-тэй хамтагаарай.